Хоёулаа яг энэ төлөвлөгөөр явбал наа чи Б төлөвлөгөө рүү ч орохгүй А дээрээ л наа хоёр чи унана. Наа хоёр чи хоол гэхээр яаж юм өлгөн үнсэлэн юм шижиг юм болдог. Тэгэл Хөөе. Тэгээд А төлөвлөгөөгөө давж гарч чадахгүй байх гэж бодож байсан чинь даваад гарчвал яана. Тэгээ Б төлөвлөгөөгөөс даваад гарчвал яах вэ? Бараг тех, бараг л боломж авахгүй за. Хэрвээ үнэхээр тэгдэг дээрээ тулаад энэ төлөвлөгөө бүр мөсөн ингээд бүтдэггүй байх юм бол харин те айлын эзэн хүн шиг та хоёр манай гэрээс зайл хэлж заа. За чи амлаж гин үү? Амлаж чинь харин өстэй эр хүн шиг заа. Харин эр хүн штэ. Тэр хоёулынхны энэ төлөвлөгөө бүтнэ заа. За амлаа. За. Ёстой. Ёстой панаалтай. Харин тийм ээ. Манайхан ёстой чадахгүй байна гэхдээ те ерөөсөө. Ямар чадахгүй. Найзаа. Найзах энэ дээрс аймар том тэмээ гарчихсан шүү. Хүүсийн яаж байгаа муухай. Харин тийм ээ. Шахсан ч юм гарахгүй бүр улам пандаагаад бүр аймар. Дотшоогоо ингээд муухай шүү. Харин бананы сав харин дуусчих. Энэ ёстой байдаг. Яагаад байгаа юм бэ? Үгүй бид хоёр юм үдэж штэ мөрөн. Үгүй миний дэмжлэг үг тоглох гээд байгаа байхгүй юу? Би юм үзэх гээд байна. Аа нэр бор гэртээ богд хар гэртээ хаан гэгчээр үнэхээр атмаа юм аа нүдэглэгэн дээр нэрээ. Йой өөр юм үзэх юмсан. Гүнжид боолуулж өгсөн хаан гээд тэр олон кино үзэх юмсан. Тэр гоё дууссан тийм. Хүч. Хэнийг гэж дуугарсан бэ? Мөрөөчнийг гэж дуугараад байгаа юм уу? Үгүй. Хүсээ миний найз худлаа чи өсөөл байгаа юм биш үү? Юм идэл дадгүй өдөлтүүлээ. Ингэж зов сууж ирснээс. Тэр бүр чи нэ бүр ингэж нүдний цаагуур чи бүр ингэ бууц бууц гэхгүйгээд шүү дээ миний найзаа. Чи нааш харж идэм үү? Үгүй. Энэ хараа. Энэ бодолд нараа. Будаа таарахын цөөн мөө яваад Тийм. Хүүш ингэ. Тийм. Үгүй ээ. Сая би харин энэ нэг дараагийн гүйлгдэг юм ууцсан чи. Гэж бацлаад тах шиг. Тэр бусдаар үгүй. Дуугарах ёсгүй. Дуугарахгүй. Битгий дуугар. Дуугарч. Чи одоо юундаа уурлаад байгаа юм бэ? Ядаргаад өлсөд уурлаад байгаа юм шүү. Хэн уурласан юм? Ерөөсөө уурлаагүй энэ заяо. Чамайг харахаар бүр уур хүрээд энэ заяо. Яаж байгаа ингэж гүйлгэх юм ял хэрэггүй болж байгаа. Йоо, яаж Йоо, дугуй. Хуц. Солиор. Маа энэ юм юм үз. Тэ тэр үхэхгүй байсан тэнийг маш. Чи зодчооч эмхтэн хүн. Чи юу ч чадахгүй юм бэ чи. Аа. Тэр түрүүний тэр хоолны бичлэгийг үзье. Үш найзаа тэгэл та. Гой хоол идсэн. Чи өлсөж гин үү? Үхлээ. Яана хоёулаа ер нь тэгс чадах юм болов уу? Навш чи юу гэж байна? Явна гэж гин үү? Энэ хоёр юу гэдгийг тэгсэн хамт байна хуцаад. Хоёулаа тэгвэл хоёрдугаар төлөвлөгөөнд оръё дөө. Хоёрдугаар төлөвлөгөө бүтэхгүй бол хайр нь ярьснараа гэр эзэн хүн шиг эр хүн шиг хөөх явуулаа. Хөөе тэгэлтэй. Чи одоо ч гэсэн тэгээ хэлчих юм уу? Эсвэл шууд. Одоо яах юм бэ одоо? За за. Ёстой харин шний бид хоёрын нэг мацаг барил нэг ч байхгүй баха. Шнөр зур. Тэр мууц. Найзаа. Найз бараг миний хадгалчихъя. Найз дуулаж талж чи зэ. Нэг мөр барьд дуусчих байх. Маргааш идэ хойлоо. Тий, чи маргааш чиний хэрэг ухаах идэж зэ. Найз нийш. Зүнхрүүгээ шин цүнхрүүгээ ич. Үгүй. Юу харагдаж үзэгдээгүй цүнхгүй. Найз минь чи урдаас захиалж авлаа шүү дээ. Юу худлаа ямар хамаараа чи урдаа захиалж автیں۔ Юу ч үгүй яаж худлаа яадаг юм зүгээр. За нэрээ вэлгүй яа тийм. Биш би чамд нэг юм хэлж өгье. Юу юм? Энэ заяа найз энэ айгүй гоё юм аппликейшн гарсан байна. Аль би чамд харуулъя. За тэг. Энэ хараа. Чи утсаа ухаал идэв юу ч мэдэхгүй маа найз. Юу юм? Энэ одоо нэг юм аппликейшн байна заяа. За. Тэгээ одоо энэ миний энэ цүнх байгаа зү. Энэ чинь Монгол 150 мянган төгрөг гэж байгаа. Тэгсэн чинь тий, тэгсэн чинь e-box дээр байна шүү дээ тийм ээ. E-box гэдэг аппликейшн юм уу? Тийм шүү дээ. Чиний гаралтай e-box гэж. Тийм энэ аппликейшн дээр 150 юан. Чи одоо Монгол мөнгөөр нэг 70 мянга юм уу да? Нээрээ тийм хямдхан юм уу найзаа? Хямдхан биш дээ. Энэ 70 мянган төгрөгөн дээр яг нэг татвар гээд нэг 8 мянган төгрөг нэмэгдэж байгаа. 7-оос 8 мянган төгрөг. Яагаад юм даа та? За би чамд юу гэж Тийм хямдхан аппликейшн хувцасны аппликейшн гэж юу байсан юм? Бид хэлээрээ. За 7-оос 10 хоног тавьчихна. Тийм үү? Хөө ямар гоё юм бэ? Найзаа чи худлаа яриаг үсттэй. За юу гэж чамд би чамд хэзээ худлаа ярьж байсан. Энэ тэгэхээр дараа чи энд зөвхөн энэ цүнх гутал бодол байна гэж байхгүй заяа. Чи барилгын материалын дэлгүүр, байр. Энэ дотор чинь за юу. Тэгэл ерөөсө хувцас хэрэгсэл гэр ахуй бараа мараа байхгүй юм. Чи энэ зөвхөн хятадыг чи юу гэж болно шин найзаа. Тэр шүү дээ. Ямар гоё юм бэ чи эртний хэлэхгүй чи бас тэгж чад аймар гонжоо хүүхэн юм аа. За ганцаараа зунд үрцдэг найздаа бас нэг хажуугаар нь яаж ирэл бодно үстэй. Үгүй тэгэл би чамд хэлж штэ чи. Энэ тэгээд ийм. Энэ одоо тэг би сая чамд хэлсэн шүү дээ энэ зөндөө дэлгүүр байдаг. Чи тэр дэлгүүрийнх нь худалдагчтай шууд холбогдоод voice chat-аар сах яриа. Доош дээш доош дээш яриа. Хямдруулаад одоо хүлээсэн үү? За найз энийг чи 200 юан гэж хатан би 150 юанаар хийгээд авчиж байгаа юм шүү дээ. Ямар гоё юм бэ? Ийм гоё юм гарчаад байна найз. Таваачаад тэгээд бүр чинь хэлэхгүй. Харин тийм. За одоо тэгэл хэлж. Хөш чамд нөгөө яагаад Union Pay-ийн нэг карт байсан шүү дээ. Тийм. Тэрүүгээр чинь тооцоо хийх болно ш найзаа. Тийм үү? Асуудал байхгүй шүү. Балай на эртэг шиг хэлэхгүй ямар гоё юм бэ? Найз нь одоо чамд ингээд яаж баа. Чимээгүй чимээгүй. Найз нь одоо чамд яаж бараа захиалдгийг харуулъя. За. За сайн хар. Энийг хараа e-box гэдэг гот e-box mall гэж гараад ирдэг байхгүй юу? Тэг ерөөсөө энэ дээр дарлаа ингээ ороод ирчих. Тэг ингээ энэ бараанууд чинь ингээ байж байгаа шүү дээ энэ найзаа. Тэг ингээ найз нараа ингээд тэс рүү авсан байхгүй юу? 150 юан гэж байгаа зү. Тэг ингээ орж байгаа. За тэгээ энийг чараа сагс руу хийнэ. За ингээ өнгөө сонгож найз нь улааны сонгож. Энэ найз нь улаан өнгө дуртай шүү дээ ингээ сонгож. Тэг ингээд сагсанд хий. За тэнгууд энэ дээрээ дараад ингээ сагсанд энэ бараа ороод ирж байгаа зү. Тэнгууд ингээ ерөөс худалдаа авчин энийг. Тэг ингээд энэ хараа ингээл ингээд төлбөрөө хийх. Ингээл бараа захиалж штэ. Ингээд болоо ийм амархан богооц тий. Ямар гоё юм бэ баярлалаа. Гоё гоц тий. Найз нь сайхан нөрөө угаагаад. Хүүе хүүшээ. Хүүшээ найзаа. Тог тасарч байгаа мó? Балан бэ нүрээ Ямар баларсан юм бэ чи одоо. Юу вэ? Хүүе. Юу вэ? Удаан. Хүүшээ энэ чинь сүнстэй юм шүү. Ямар аймар царай зүстэй хоёр үлээ царайтай ямар муухай ариг амьтан байсан бэ? Айгаад байна. Зүрх салгалаад өглөө. Яа. Энэ ингэж явсан насны заваа юм харсангүй тусагтаа. Юу тусагтаа гэж балаа бүрч наа чинь толь байсан биш үү? Чи бид хоёрын тусгалаа шүү дээ. Хоёулаа шүү дээ. Хүүш. Хоёулаа чи ийм муухай царай зүстэй юу муухай гэдэг. Хөөрхөн юм биш. Хальт гэл хүмүүс ч За тийм ээ. Уг нь бас сайхан. Ямар балаа юм. Өөртөө сайхан санаад юм. Муухай их үгүй юу? За за гарах уу? Гар гар гар. Нөгөө хоёртой очиж юм хэлье. За чи одоо нөгөө сайн хэлээд гэлтэй. За тий. Одоо тэг явах илүү дээ тий. За явахгүй бол арай чи тэгэл одоо яв шууд ингээл манайхаас яв гээл хувцсыг ингээл өгөөл гаргах штэ. За би чадах хаа. Чи чаднаа. Хөөе хоёроо манайхан хүүшээ баларсан цаашаа суу цаашаа суу. Хүүшээ. Ийшээ суугаад чи. Найзаа. Энэ гэр оронд чинь байх нөхцөл минь байна уу? Усанд орноо, усанд асарч чинь өөрөө угаанаа, усанд асарч чинь гэрэл мөрдөнд асарч Wi-Fi байхгүй, идэж уух байхгүй. Яаж байх юм бэ миний найзтай? Аймар стресстэй байна шүү дээ. Арай хэтэрнэ. Аймар сонин байна За зүгээр. хөөе хөөе. Нийтөө чимээгүй шүү. Би мацаг барьж байгаа энэ толгой тархи шуугаад байна шүү. Аргагүй шүү дээ чи юм мэдээгүй юм чи толгой тархи чи шуугдгүй яа дий. Жохоо жохоо аяархан. Албаар таслаагүй нөгөө Залуу, урагшаа, урагшаа. цаанаас нь тасалчлаа. Юу яриад байгаа юм бэ? Дараа миний найзаа. Та хоёр чи бүхэл бүтэн хоёулаа ажил хийдэг үсттэй шүү дээ. Ямар аймар ачаагүй юм бэ? За одоо тэгээд тог моггүй хэцүү юм чинь миний хоёр найз явах юм уу? За юу гэж дээ явах юм уу гинэ? Юу гэж тэ нэрээ сайн найзын чанар нь хаана юу лээ те? Одоо өстөл гарна шүү дээ. Хэдүүлээ хамтдаа энийг даваад туулна за юу. Хоёр хоёрын цалин малин хийж амьдрал ухаан алга. Тийм болохоор цалингаа найз найз өгч. Найз нь тэгэл боо гэдэг жоохон гэдэг үү. За би энэ гэрийн эзэн бас юм хэлье. Юу вэ? Та хоёр Чи ч одоо яагаад садраас хойш хуцуулаад гахаждаг яагаад байгаа юм бэ? Энэ гахаад энэ ганцаараа юм юм идсэн байгаа мó чи юм идээд байгаа юм. Ираа зогсож шүү дээ. За чи дугуй дугуй. За хөнгөх за юу. Мөрөө! Йоо яагаад чихэн дээр олиод байгаа юм бэ дараа дараач чадах юм аа. Чи арчаагүй маа. Юу н арчаагүй байгаа байгаагаар л байж тээ миний. Тэгэхээр чинь тогтой бүлийн зохицуул. Чи яаж гаргах юм, яаж нааш нь оруулах юм. Шал хэрэггүй том зураг юм. Тийм шүү дээ. Чи хөөш энэ нууцаар юм идээд гахаад байгаа юм уу? Хөөе. Би юм хэлчихье за юу. Гэрийн эзний хувьд. Мөн пиндээс хоёр авгаа минь. Нэг нь оз үхэр шиг үстэй. Нэг нь сексис үстэй. Чи хэдэн сар усанд ороогүй юм болгооч юм. Үгүй та угаас усанд оруулахгүй байгаа зү. Гайгүй л ус чинь үнэрттэй. Гайгүй байгаас. Хөөе, би нэг юм хэлэх гэсэн за юу. Хоёр авгаа минь. Яг одоо манай гэрээс зайл. Вэй, Ма TV Top-ын бичлэг танд таалагддаг бол харамгүй лайк, шеэр хийж YouTube дээр subscribe дараарай. Баярлалаа.